Сэлэнг аймгийн Хушаат сум нь анх 1987 онд газар тариалангийн үйлдвэрлэл хөгжүүлэх казакийн цагаан толгойд үхрийн цөм сүргийг үсгэн үржүүлэх чиглэлээр байгуулагджээ. Казакийн цагаан толгойд үйлдвэрийн үхрийг төрийн шагналт мал зүйж, Жавцмаа удирдан нутгийн Монгол үхрийг махны чиглэлийн Герфорд үхрээр эвлээцжүүлэн 2-3 дахь үеийг өөр дотор нь сонгон үржүүлэх харгаар гарган авсан юм. Энэ үхрийг одоо 1954 оноос эхэлж үржүүлж эхэлсэн. Одоо 54 оноос 84 он хүртэл зохион байгуулаад 10 аймгийн 40 гаруй сангийн ажхуйнууд үржүүлж өсгөж, за ингээд 60 гаруй мянган толгой эвлээж, 20 гаруй мянган цэвэр үлдрийг бүхрийг бий болгож, Монгол улсад одоо махны хэвштэй, махны чиглэлийн анхны одоо үхрийг тухайн сэтгэлийн нэгэнд одоо аж ахуй нэгж одоо сангийн аж ахуйнууд одоо хамтарч байгуулсан байгаа. Казахийн цагаан толгой үхэр болохоор махны чиглэлийн үхэр, гэхдээ ер нь тийм тижэл их шаардаад ахгүй, хамгийн гол нь бэлчээрээр өөрийнхөө тарах хүчийг аваад тэр ашиг шиг нь Монгол үхэр маш өндөр байдаг. Бухна гэдэг чинь ер нь нас гүйцсэн бох болохоор нэг тоон гарамжинтэй, тэгээд ер нь тоглоно гэхэд ер нь дундаж чинь нь болохоор 25-аас дээш хилтэй тугал гардаг. Тэгээд ер нь үнэн нь болохоор сүвдээч, мактаач, тэгээд бичээрээр ер нь тархах чадвартай. Ер нь жирийн нэг тийм Монгол айлууд аваад өсөхөд тийм тижээлийн зардал гэдэг их зардал гарахгүй, ер нь би ард түмний тийм хүр гэж хэлэх их дуртай. Сүүлийн жилүүдэд казакийн цагаан толгойт үхрийн үйлдвэрлэг болон цэвэр байдал нь алдагдаж, тоо толгой нь 2500 хүртэл буурчээ. Тиймээс 30 гаруй жилийн турш Хушаат сумын нэрийн хуудас болсоор ирсэн махан ашиг шим өндөртэй энэ үхрийн үйлдвэр угсааг сэргэн сайжруулж, цөм сүргийг өсгөх шаарлагтай болсон юм. Үүний дагуу Мерсикор Монгол олон улсын байгууллага нь казакийн цагаан толгойт үйлдвэрийн үхрийг үржүүлэх мал үржүүлэг технологийн ажил үйлчилгээний загвар нэгжийг бий болгох зорилгоор Хушаатын хамтын хүч Хоршоотой хамтран ажиллаж байна. Даван туулах тасн засгийн чадвартай орн нутгийн иргэд хөтөлбөрийн хүрээнд манайхаг Сэлэнг аймгийн Хушаат суманд ажилласан. Ажлын хүрээнд тэнц эрчимцэн мал үржүүлэх, ялангуяа тэнд үржүүлж исэн казахийн цагаан толгойд үйлдвэр үхрийг үйлдвэрлэл селекцийн ажлыг системд суулж сайжруулж шигтлаар энэ төсөлбөрийг хэрэгжүүллээ. Ер нь одоо зөвхөн махны үхрийн хувьд бол технологийн гармыг хэрэгжүүлэхгүйгээр энэ асуудал бүрэн шийдвэрлэж үр дүн төрөх явдал хэцүүлдэ. Тийм учраас малчт нь энэ талаар ойлгуулах, тэнд загвар хоршоо байгуулж үйлчлэн ажил үйлчлэг цааш нь явуулах ийм арга хэмжээндээр нэлээд анхаарал хандуулсан. 2018 онд анх одоо 17 хүн хоршоо үүсгэн байгуулгад одоо өнөөдрийн байдлаар бол бид нар 25 гишүүнтэй үйл ажиллагаагаа явуулж байна. Олон улсын байгууллага Мерсикорын санхүүжилтээр бид анх одоо их үсвэрээ бий болгоод тухайн сумын орон нутгийн ард иргэдээс эхний ээлжинд одоо хэлтгчээ бодолж авсан. Дараа нь бид одоо манай энэ зэрэгэлдээ зүүн бүрэн суманд үйл ажиллагаа явуулж байгаа газар агараа гэдэг компаниас одоо Герфорд цэвэр үйлдвэрийн одоо 10 бох дээрээс нь одоо 30 хэлтэй хүн чөлөлтөж аваад буруу утгачилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. Өнгөрсөн хугацаанд энэ төслийг амжилттай хэрэгжүүлж, хоршоог тогтвортой ажилуулахын тулд хоршооны гишүүдээс гадна сум орон нутгийн удирдлагууд бодлого зохицуулалтын хүрээнд дэмжин ажиллаж иржээ. Үүний үр дүнд Хушаатын хамтын хүч хоршоо нь 1000 га бэлчээрийн талбай, 150 га хадлангийн талбай, тижээл тариалах 30 га талбай, өвөлжөөний газрыг сум орон нутгаараа шийдвэлэн 200 гаруй тоо толгой цэвэр үйлдвэрийн хээлтгч, хээлтүүлэгч өсгөн үржүүлж байна. Махны хүрийн дээр ангаардаг гол юм бол хээлтүүлэх төлөлтийн асуудал байдаг. Махны хөр бол 2 сараас 4 сарын хооронд төлөлж, тэгээд одоо тухайн жилдээ ашиг шимийнхээ хувьд үр төлн хэвийн өсөлттэй ангах юм учиртай. Тэгээ энэ талаар тэр нь одоо манай нөхцөлд яаж нэг зэрэг хэлэлцүүлэх төлөлтийн асуудал нь самбраагүй. Бүтэн жилийн туршид бараг ингээд угсраад төлөлдчдэг. 2 сараас 4 сарын хооронд нь төлөллөлий. А үүний тулд нь хэлэлцүүлгийн асуудлыг 5-аас 7 сарын хооронд нь хэлэлцүүлгэд болгоё. Энэний тулд яг хэлэлцэр хэлэлцүүлэгч малыг тусад нь ялгаж суйрлж тэгжээд л бид нэр цаг хугацаа барихгүй бол өөр боломжгүй. Ийм учраас энэ дээр нь онцгой анхаарч бид нар бас хэлэлцүүлэгч малыг
тусгаар тусад нь ялгаж төрөөсөө л ашиглах болох тийм жормыг болоо сурулж бас хэрэгжүүлж гисэн. Энэ чинь бид нэр одоо казахын хамтлагын төлөө тэр их хүрийг одоо энэ фонтик сайшн багтаж хамгаалах ашиг шимийг нэмэгдүүлэх тийм нөхцөл байдлыг бид нэр бол ингэж ажиллахтаа намар 10 сард одоо хүртээ үрслэг ангилт хийгээд одоо шилмэл үйлдвэрийн хүрүүдийг тодруулаад тэрнээс гарах өсвөр одоо хэлтгч хэлтүүлэгчийг одоо өсгөн бойжулж байгаа. Энэгээр бол манай Хорш бол бас том давуу талтай. Дээрэс нь Хоршо маань одоо үржлийн үйл ажиллагаа явуулдаг. Энэ дээр болохоор хамгийн шилмэл гэсэн тодорхой хэсэг үнэндээ бол цохомл хэлтүүлэг хийдэг. 20 орчим хувьд нь. За тэрнээсээ гадна бид нэр цэвэр үйлдвэрийн одоо бухтай тодорхой хувьд нь хэлтүүлгийг үйлдсэн хувь дээр нь бол цэвэр үйлдвэрийн бухаар бол хэлтүүлгийн ажлыг нь бол зохион байгуулдаг юм аа. Хушаатын хамтын хүч хоршоо нь казакийн цагаан толгойт үхрийн цөм сүргийг бий болгох. Суманда энэ үхрийн үржүүлэг технологийн нэгжийн үйлчлэгээ үзүүлэх зорилгоор олон ажлуудыг хэрэгжүүлж байгаагаас гадна үхэр сүргийнхээ үйлдвэр ухсаа ашиг шимийн цахим бүртгэл мэдээллийн санг бий болгон гарсан төл бүрээ эмэгжүүлэн бүртгэлжүүлж чипс суулгаж байна. Ингэснээр малын ухсаа гарал ашиг шимийн мэдээлэл нь тодорхой болж захимдсан уяач аппликейшн дээр бүртгэгддэг зэрэг олон шинэлэг ажил үйлчилгээг үйл ажиллагаандаа нэвтрүүлжээ. Манай Хоршоонд бол одоо олон төрлийн мэрэгжлийн олон төрлийн улс одоо сайн дурын үндсэн дээр хоршиж нэгдсэн байгаа. Тэрэн дотор бол манай газар тариалангийн чиглэлийн одоо 6 аж ахуй нэгж байгаа. Хүчлийн малыг өсгөж яхад одоо хамгийн чухал үүрэгтэй нь бол одоо тэжээл гэж бодож байгаа. Малаа сайн тэжээснээр бол одоо сайн хөдөлгч, сайн хөдөлгч хоёрыг одоо тарах тавь хэрэгтэй онд минд оруулж тэрнээсээ одоо сайхан төл гарах жишээлбэл бас эрт хэл авах тэгэл одоо сайн таргаа орсон бухал одоо олон өхөр хөөх гэх мэт одоо ашигтай давуу талууд их байна л да. Тийм учраас бол одоо бид нэр үржлийн хоршооныхоо малын тэжээд бол гоц анхаардаг. Тийм учраас одоо малаа ер нь одоо онд минд тарган дөнгө зүсэйтэй оруулахын тулд одоо тэжээл тариал нийлүүлж байгаа. Тус хоршоонд зорилго нэгт малчид, мал зүйчид, биотехнологичд мөн малын тэжээл үйлдвэрлэдэг газар тариалангийн чиглэлийн аж ахуйн нэгжүүд нэгдэн казакийн цагаан толгойд үхрийн үйлдвэр ухсааг цэврээр нь авч үлдэх ажилд ёстой л хамтын хүчээр зүтгэн ажиллаж байна. 2018 онд Хоршоо маань анх ингээд 17 оны бүрэлдэхүүнээр байгуулагдаа. Одоо үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш олон удаагийн хүндрэлүүд тохиолдсон. Энтэй холбоотойгоор Мексикоор олон улсын байгууллагаас Хоршооны гишүүдэд зориулсан одоо энэ цуврал сургалтуудыг үе шаттайгаар зохион байгуулсан. Энэ бизнесийн чиглэлээр Хоршооны гишүүнчлэгээр, Хоршооны хууль тогтоомжоор тэгээд хамтын ажиллагааны чиглэлээр ингээд бас туршлага судлах аяллаар ингэж явсан. Энийний үр дүнд өнөөдөр Хоршооны мань цаашдаа хөрх үрдэн ямар одоо зорилготой юм гэдгийг бол нэгэн сайхан хүндэрлэж хамтарч ажиллаж байгаа. Шинээр байгуулагдсан альж байгууллагын хувьд альва ажил үйлчлэгийг явуулахад үргэлж дардан байна гэж үгүй. Хоршооны хамт олондч бас цаашдын үйл ажиллагаагаа тогтвортой явуулахын тулд гар аргаар эхэлсэн санхүү бүртгүүлийн ажлаас байгууллагын засаглал хүртэл олон ажилд шинжилэл хийх шаардлагатай байлаа. Тиймээс тус Хоршоо King Consulting компани зөвлөх үйлчлэгийг авч санхүү бүртгэл архивын мэдээллээ цахимжуулж компани засаглал менежментээ сайжруулан цаашдын үйл ажиллагаагаа доктортой явуулах боломжтой болсон юм. Ирээдүйд энэ казахийн цагаан толгойд хүрийг авч явахд нэлээд бололцооны хэмжээний баг одоо байна. Ингээд бид бол 5 жилийн хугацаатаа одоо бизнес төлөвлөгөөг Мерсикорын одоо дэмжлэгээр мэрэгжлийн байгууллагаар хийлгээд 23 оныг дуустал одоо бизнес төлөвлөгөөтэй тэрийг мөрдөж ажиллаад эхний ээлжинд ямар ч байсан сумынхаа одоо хөр үржүүлэх нийт хүмүүсийг энэ сайн чанарын одоо бухаар хангах ирээдүйд одоо манай хөрш зэрэгэлдээ одоо Сэлэнг аймагт махны хөр үржүүлж байгаа ардэрэгд аж ахуй нэгж юм одоо энэ хүрээр хангах ийм одоо зорилттой ажиллаж байгаа. Ирээдүйд бол манай Хоршоо бол Сэлэнг аймгийнхаа хэмжээнд үржлийн үйл ажиллагаа явуулах тэр дундаа одоо казахийн цагаан толгойд үйлдвэрийн сайн чанарын хөгжүүлэгчээр махны хөр үржүүлж байгаа нийт ард иргэд
аж ахуй нэгжүүдийг хангаж ажиллах зорилготой. Энэ зорилгыг хангаж ажиллахад бол одоо манай Хоршооны гол үйл ажиллагаа чиглэх болно. За энэ үржлийн ажлын ач тус юундаа байдгүй гэвэл эцэг мал, их мал, зайлшгүй, цусан сайн. За энэ үгдээс үүдэд чанартай төл гарна. Чанартай төл гарснаар юу вэ гэхээр 10 үхэр хариулж яснаас 5 үхэр хариулсан дээр. Тэгээ энэ мах, сүү, аль аль талдаа энэ одоо энэ орчин цагийн нөхцөлд илүү ач тустай гэж ойлгодог. Энэ хоршооны үндсэн дээр тухайн иргэдийн мал сайжирч, айл өрхийн мал сайжирч, тухайн хоршооны мал сайжирч. Энийн үндсэн дээр тухайн сумыг одоо малыг тэр чигээр нь цэлин гүдрийн үхэр болох боломж мөрдөж эхэлж байгаа гэсэн. За үүн дээр нэмэгдээ Хушаат сум цэлин гүдрийн үхрийн цөм зүрхтэй болчихно гэдэг чинь Сэлэнг аймгийнхаа махны болон махсууны одоо үхэр үржүүлэгч байгаа сайжруулах хэрэгтэй бүх сумд хэлтгэж хэлтүүлэгч бэлдэж өгөх боломж байна. Цаашдаад одоо бас Монгол улсын одоо үндсүү болон бүрээс манай Хушаат сумаас одоо эцэг мал их мал авах боломжийг энэ хоршоо энэ сумынхан бэлдэх юм боломж байна. Ингэснээр бид нэр цэвэр үлдэрийн малтай болж газар тариалангийн бүс нутагт эрчимцэн мал аж ахуй зөв утгаар нь хэрэгжүүлэх боломж үүднэ гэж харж байгаа. Одоо төслийн хүртээмжийг иргэдрүү чиглүүлэх асуудал маань хоршооны маань одоо өмнө маш том зорилго зорилт болоод үлдэж байгаа гэж бол харагдаж байгаа. Тэгээд энэ учраас энийг цаашаа улам хэрэгжүүлж явахын тулд Хушаат нутгийн малчтын оролцоо энэ дээр